учраас бас хүлээлгэсэнд хүлцэл өчөө. За өнөөдөр Монгол улсын сангийн амнаас цаг үеийн мэдээллийг хийхээр Монгол улсын сангийн сайд, чавхлан сайд маань зүүмээр холбогдсон байна. Тэгэхээр өнөөдөр Монгол улсын 2021 оны төсвийн тодтгэлийн талаар засгийн газрын ээлжид бас суралцаанаар хэлэлцэж улсын хурлын даргад өргөн бариад байна. Мөн Монгол улсын зээлжих зэрэглэл бие түвшинтэй байгаа цар тахлын хүнд хэцүү цаг үед засгийн газрын тендерийн төслийн хүрээнд түүхэндээ хамгийн бага түвшний хөхөөтэйгээр дахин санхүүжилт хийж өрийн зохицуулалтын арга хэмжээг авч хэрэгжүүлсэн юм үйл явдлууд болж байна. За эдгээр цаг үеийн асуудлуудын талаар өнөөдөр сангийн сайд та бүхэндээ мэдээлэл хийн. За мөн өнөөдрийн хуралдаанд Монгол банкнаас төлөөлөл ирсэн байна. Монгол банкны нөөцийн удирдлага, санхүүгийн зах зээлийн газрын захирал Ингчэн, Монгол банкны өмнөх бодлогын газрын захирал Баяр Даваа, за мөн сангийн яамны удирдлагуудаас төлөөллөд оролцож байна. За сангийн яамны төсвийн бодлого төлөлтийн газрын дарга Гамбат, сангийн яамны санхүүгийн бодлогын газрын дарга Мандуул, санхүүгийн зах зээл даатгалын хэлтсийн дарга Сонор, өрийн удирдлагын хэлтсийн дарга Сүх Очор, төсвийн нэгтгэлийн хэлтсийн дарга Золбоо, төсвийн орлогын хэлтсийн дарга Тэлмэн, төсвийн зарлагын хэлтсийн дарга Санжаад Орчноор өнөөдөр хэвлэл оролт оролцож байна. За ингээд сангийн сайдын мэдээллийг та бүхэндээ өргөе. За сайн байцгаана уу, бидний урилгыг хүлээж авч энд тахим цугсан заамын захмар оролцож байгаа хэвлэлийн энд дандаг илэрхийлье. За сая ордын дүүн захмаар тахмаар хурлууд багцаад бидний хүлээлгч шуллаа хүлцэл өчөө. За өнөөдөр элч тус засгийн газрын хуралдаанаар хэд хэдэн чухал шалгуулттай цагийн асуудлуудыг хэлцлээ. За энэ дотроос 2021 оны төсвийн гүйцэтгэл тодтол хийх сангийн амнаас боловсруулсан, засгийн газраас боловсруулсан зүтгүүдэд хэлцээд их хурлд өргөн барихаар ингээд шийдвэрлээд сая бүлгийн хурлаар мөн танилцууллаа. За энэ талаар та бүхэндээ товчхон мэдээлэл өгье. За энэ чинь би текстэр өгөх үү? PPT юу гэнэ? Байна уу? За ингээд өнөөдрийн танилцуулга маань за чимээд идэвхтэй байх болчихлоо. Яшу дарыг уусаас явж. Энэ дарыг уусаас. Тийм энэ онд эдийн засгийн одоо ви хэлбэрийн өсөлт ажиглагдж байгаа. За энэ бол бид 2021 оны төсөв ярьж байгаа хэрэг бол нэг иймэрхүү өөдрөг төсөөлөлтөө байна гэдгийг яг зарлаж байлаа. За яг энэ дагуу эдийн засгийн өсөлт ажиглагдж байгаа. За эхний оны эхний үйлдвэрлэлийн байдлаар өнгөрсөн онтой харьцуулахад 15.7% өсөлт. За энийг одоо цэвэрлэж чадах юм бол нэг цэвэрээр 3.4% өсөлттэй байгаа. За хэдийгээр энэ өсөлт ажиглагдж байгаа боловч энд бас хангалттай биш. Өөрөвлөлт 19-18 оныхоо эдийн засгийн потенциалын өвчнүүд бид харах үүрэггүй байгаа. Гэхдээ эдийн засгийн өсөлт бол дуртай ажиглагдж байгаа гэж хэлж болно. За энд энэний үр дүнд валютын нөөц 4.9 тэрбум доллар буюу одоо 90 оноос хойш банкны нөөцөд түүхэндээ хамгийн бэд хэмжээнд хүрсэн. За мөнгөний нийлүүлэлтийн хэмжээ нэг 30.4% байна. За энэ бол өнгөрсөн онд 10% байсан. Энтэй харьцуулах юм бол одоо эдийн засгийн өдөөчл мөнгөний зах одоо сэргэж байгааг харуулсан ийм гол тоонууд байна. За мөн үнэтэй зэрэгцээ инфляц бол бас тодорхой хэмжээнд хөдөлж байгаа. А төв банкны одоо зорилт төвшин 6% нэмэх 2 байгаа. За яг энэ төвшөндөө
одоогор бол инфляцийн дунджид биш мөн 6.2% та байна. За дараагийн үзэл. Дараагийн үзэл. За төсвийн гүйцэтгэл 5 сарын байдлаар бас бидний хувьд тооцоолж байснаас чамлахаргүй сайн үр дүнтэй гарсан. Төсвийн орлого нь 97.2% гарлаа. Төсвийн зардал нь 84.5% гарлаа. Яг нь зардлын хувьд бол жилийн дундуур иймэрхүү хэмжээг гүйцэтгэл гардаг. Харин эдийн засгийн нөхцөл байдал болон экспортын ийм гацсан ийм үед төсвийн орлого 98% гарна гэдгээр чамлахаргүй тоо. За энд бол хоёр тодорхой зүйл болсон. Мэдээж одоо эдийн засгаас эргээд 12% төлөвийн хөтөлбөр болон төсөв мөнгөний бодлын одоо хамтарсан эдийн засгаас сэргээх ийм зөвлөд болон за манай гол төвийн өнөөд гарсан бидний хэлтэй байсан байна одоо гол нөлөөлөлөө гэж үзэж байна. Наа дараагийн та дараагийн үз. За энэ дараагийн үз гэж чинь. Төвчөө явж. За энэ жилийн хувьд бид эдийн засгийн нөхцөл байдлаас шалтгаалаад ийм төсөөллүүдийг та бүхэн танилцуулж байна. За 20 онд бол бид 20 оны төсөв хэрэгтэй нутгийн нийт төвөөр 42.2%-д гүн эдийн засгийн өсөлт байна 7.2% байна гэж тооцоолж байсан болвол одоогийн одоо тодорхой өсөлт байдал маань бага хэмжээгээр багасч гарч байна. За эдийн засгийн өсөлтөө бол 6.5% дээр байх нэ гэж өнөрт тооцооллоо. За энэ жил бол бидний тооцоолоогүй энэ цаг тахлын өсөлт байдал хүндэрсэн. За мөн дотоод ачаа тээврийн эргэлт экспортын одоо энэ цаалуудаас болсон ийм одоо төсөөлөл маань буурж байна. За дараагийн үзэл. Дараагийн үзэл. За гисэн хэдвэж энэ жилийн одоо орлогын байдлуудаа харахад мөн одоо 10-20 оныгоос бол одоо даруй өгцөн өссөн байгаа. За энэ жилийн хувьд хөдөлж байгаа гүйцэтгэл 13.7% байна. За энэ дотор мэдээж 13.7 дотор оюу толгоон 1.8 төгрөгийн тооцоолоогүй энэ жилийн өсөлтөө орлого орж ирсэн байгаа. Үүнээс бол 756 нь шууд орлого төр бид бүртгэсэн ийм бүртгэлтэй явж байна. За төлөвлөгөө бол 13.1 байсан. За өнгөрсөн оны 20 онд өдөрт нэг гүйцэтгэл 10.4% гарсан. За 19 онд бол 12% байсан. За энэ жилийн бид оюутлогоо 1.8% хассан ч гэсэн 12.7 буюу 19 оны төвчлөөсөө бид давж гарахаар ийм гүйцэтгэл хүлээлттэй байгаа. За нүүрсний бид хэмжээгээр бид нар одоо 367 тэрбумын одоо орлого алдсан. За гисэн хэдиж үнийг бид хэдин түүхийнхээ үнийн өсөлтөөр нэг 90 гаруй хүртэлгээ нөхнө гэсэн ийм одоо тооцоолтоо явж байна. За мөн одоо нийгмийн дадлын шинжилгээний орлого 2% буюу одоо буур тооцоолсноос бууруулснаас 94.4% ийм одоо нэмэлт алдагдал хүлээх нь байна. За дараагийн үзэл. За ингээд бид дараах гурван шалтгаанаар 2021 оны төсвийн тодорхойлтыг өргөн барьж байна. За нэгдүгээр нь ковидын тахлын эрсдлийг бууруулж бэлэн байдлыг хангах. За хоёрдугаар нь иргэдийн эрүүл мэндийн орлогыг хамгаалдаг чиглэлд нь. За гуравдугаар нь төрийн байгууллагуудын хэмнэлтийн горилд үргэлжлүүлэн ажиллана гэсэн ийм гурван зарчмаар тодорхойлоо хийлээ. За дараагийн үзэл. За ингээд иргэдийн эрүүл мэндийг хамгаалах эрүүл мэндийн салбарын бэлэн байдлыг нэмэгдүүлэх чиглэлдээ нийтдээ 321.2 тэрбум төгрөгийг одоо төсөллөлөө. За үүнийг одоо задлж харах юм бол эрүүл мэндийн салбарын ажилчдын урамшуулал 44.6 тэрбум төгрөг. За эрсдэлтэй дэмж нарыг одоо байсан ажиллах 3.7 тэрбум. За бэлэн байдлын нэмэгдүүлэх чиглэлдэр одоо том төхөөрөмж шаардлагатай одоо юм хөрөнгө оруулалттай 110 тэрбум. За мөн шаардлагатай эмнэлгийн хэрэгсэл бие сарын одоо
материалуудыг бэлтгэх нөөцлөхөд 61.9 тэрбум төгрөг. За судалгаа шинжилгээ эрэгдэд ковидын талаарх мэдээлэл өгөхөд нийтдээ 9 тэрбум төгрөг. За вакцины үйлдвэр цахимжуулалтанд зориулж 11 тэрбум төгрөг. За нөөцийг нэмэгдүүлэх чиглэлээр буюу одоо засгийн газрын нөөц, засгийн газрын нөөц болон орон нутгийн стандартны нөөцийг нэмэгдүүлэх нийтдээ 60 тэрбум төгрөгийг нэмж хуваарлахад ингэж тооцоолж амллаа. За бид эрүүлэндийн салбар дээр одоо хоёр үндсэн чиглэлээр одоо санхүүжилтүүдээ авч явна. За нэгдүгээр бол шууд төсөв дээрээсээ урсгал зардал болон хөрөнгө оруулалтуудыг нэмэх чиглэлээр. За нөгөө талдаа эрүүлэндийн даатгалын сангаас тарифаар дамжуулж ковидын эсрэг төсөн зүйлчдэг санхүүжүүлэхээр ингэж төлөвлөв. За үүн эрүүлэндийн даатгалын санд хөрөнгөлүүлсэн хөрөнгөөс нийтдээ 493.9 тэрбум төгрөг буюу ингээд нийтдээ 725.1 тэрбум төгрөгөөр эрүүл мэндийн санхүүжилтийг нэмэхээр өсөлт тогтолж танилцуулж байна. За дараагийн. За иргэдийн орлогыг хамгаалж эдийн засгийг дэмжих чиглэлээр нийтдээ 618.9 тэрбум төгрөг нэмж хадгалсан шаардлага бий боллоо. За энд 1.2 сая хүүхдэд он дуустал 100 мянган төгрөг өмчлүүлэх. За мөн 71.5 мянган нийгмийн халамжийн төлөвийг 21 он бүр дуустал одоо үйлчилж олгоход нэмэлт 42.9 буюу ингээд нийлээд 618.9 тэрбум төгрөгийг нэмж тусгалаа. За сайн дурдгдсан төсвийн зарцуулалтуудаас гадна Усны үйлдвэрийн газрууд болох Эрдэнэ төвлөр болон 5-7 компаниудаас нийгмийн харилцааны хүрээнд 7 сарын 1-нд хүртэл олгож байсан цахилгаан дулаан, дулааны уур, ус, хогны мөнгийг өргөжлүүлж он дуустал төлөөлөх. За харин сайжруулсан төлшийг 4 сарын 15 хүртэл ирэх оны 4 сарын 15 хүртэл 50% өнгөлөх зүрэг төрөөс олох ийм зөвсөлтүүдийг төсвөөс гадуур хийхээр зөвхөн газар дээр хэлцэж шийдвэрлэлээ. За дараагийн. За төсвийн тодтолд хөрөнгө оруулалтын төвшөнд бид дараах одоо хэмнэлтүүд, танилтуудыг хийж байна. За үүнд 6 сарын 25-ны байдлаар гэрээ байгуулаагүй, худалдаа авах ажиллагааны явц хангалтгүй, ажлын гүйцэтгэл удаашралтай, ихтгэл ажил бүрэн хангалтаагүй төслүүдийн санхүүжилтийг 94-өөр одоо буруулсан. За энд 22 төсөл хамрагдж байна. За зөвлөлд түрүүнд дурдсан 110 тэрбум төгрөгийн эрүүл мэндийн салбарын шаардлагатай лабораторийн материалууд болон эрүүл мэндийн салбар цаашд хийх шаардлагатай болсон бүтээн байгуулалтын ажлуудын шаардлагатай ярилцаа тээзүүд 8 тэрбум төгрөг. Ингээд нийтдээ 118 тэрбум төгрөг, зөрүүгээр 28 тэрбум төгрөгөөр энэ жилийн нийт төсөөрөн оруулалт хийж байна. За эдгээр төсвийн тодтолтуудыг хийсний үр дүнд энэ жилийн одоо бидний батлагдсан төсөв маань одоо дараах байдлаар өөрчлөгдөж байна. А тэнцвэржүүлсэн тэнцэл 3.6 тэрбум төгрөгийн амжилттай болж 5.1-ээс 3.7%-аар нэмэгдэж гарч байна. За тэнцвэржүүлсэн орлого 13.7 их найд, нийт зардал 15.7 их найдаар тодтол танилцуулагдж байна. За дараагийн. За ингээд үндсэндээ тодтолхийн гол тоонуудыг та бүхэн танилцууллаа. Тэгэхээр энэ жилийн тодтол бол маш хувчгүй. Ерөөсөө бүхнийг одоо ковидын эсрэг зарцуулна гэсэн ийм концепттэйгээр хийгдлээ. За ингээд аа бүхэн танилцуулах зүйлүүд маань ингээд товчхондоо дууслаа. Асуулт хариултаа дараа нэг үс явах юм одоо нэг таслаад явах уу?
Харин зөв хэвлэл мэдээллийн байгууллагуудаас нөгөө бонд гарсан асуудлаар тодруулга авахыг хүссэн. Тэгэхээр та бондын талаар мэдээлэл өгөх болох уу? За тэгээ. За тэр талаар танилцуулга явуулж болно. Зад шууд энэ хөдөө үзсэн дээс чи. Би эндээс өдөрдөж болохгүй. За дараагийн үзсэн дээр очие. Шууд. Тэр би унших юм уу? Унших юм байна уу? За Монгол Улсын Засгийн газар өнгөрсөн 9-р сард олон улстай зах зээлийн даатгал нөхцөл байдлыг ашиглан 600 сая ам доллартай тэмцэх өрөө удирдлагын зохицуулалтын арга хэмжээг авч хэрэгжүүлсэн билээ. За энэ удаа харин Century төслийн хүрээнд бид хугацаа тулаад байсан Чингис болон Грегор бондын 1 тэрбум ам долларын өртөлбөрийг түүхэндээ хамгийн бага түвшний хүүтэйгээр дахин санхүүжилт хийж өрийн зохицуулалтын арга хэмжээг авч хэрэгжүүллээ. Монгол улс 2011-12 онд 12.3-аас 17.3% эдийн засгийн өсөлттэй зээлчих зэрэг өнөөгийн төвчнөөс 2 зэрэглэл дээгүүр байсан эдийн засгийн оргил үедээ
10 жилийн хугацаатаа 5,125% хүнтэй 1 тэрбум долларын Чингис бонд гаргаж байсан. А энэ хүү бондын иргэн төлөлт нь ирэх жил эхлэх гэж байна. Харин энэ удаад Монгол Улсын эдийн засаг 2020 он 5.3% ашигтай зээлжих зэрэгдэл бэ төвшөнтэй байгаа цар тахлын хэцүү цаг үед бид сенчри төслийн хүрээнд түүхэн дээр хамгийн бага хүчний хүүтэйгээр буюу 6 жилийн хугацаатаа 3.5% хүүтэй 500 сая амд 10 жилийн хугацаатаа 4.45% хүүтэй 500 сая амд долларын нийт 1 тэрбум долларын өрийн зохицуулалтыг амжилттайгаар хэрэгжүүлж ирэх 2 жилийн үр төлбөрийг шийдлээ. Олон улсын санхүүгийн зах зээл дөрөнгө оруулагчдаас ирсэн саналд тухайн цаасны дүнгээс 2.5-3 дахин их ирсэн тохиолдолд амжилттай боллоо гэж үздэг. Харин энэ удаа сенчер төслийн хүрээнд нийт 6.4 тэрбум долларын буюу санал болгосон хэмжээс 6.4 дахин илүү сандыг Аз, Америк, Европ өрөөгөр улсаас ирүүллээ. Хүн манай улстай ажил зээлжих зэрэгтэй улсууд шинээр бонд гаргахад дунджаар 7-8% хүүтгэж байгаад манай улс бие үнэлгээтэй улсуудаас хамгийн бага буюу 3.5-4.45% хүүтгээр өмнөх бондуудыг дахин санхүүж үлдэж чадлаа. Энэ нь Монгол Улсын Засгийн газрын цар тахлын эрүүл мэнд эдийн засгийн авах зорилгоор хэрэгжүүлж байгаа бодлого арга хэмжээний үр дүнгийн илрэл бөгөөд олон улсын хөрөнгө оруулагчдын Монгол Улсын улс төр эдийн засгийн төвтөртө байдлыг идэвхтэй өндөр байгааг дахин харууллаа. Засгийн газар буцаад тулсан өндөр хүүтэй гадаад ир төлбөрийг хойшлуулах арга хэмжээг хэрэгжүүлсэн төсөв төлбөрийн тэнцэл эрх чиглэлүүдэд үүсэх байсан үрийн дарамтыг бууруулж гадаад валютын ханшийг төвтөртө байхад эерэг нөлөө үзүүлэх хөдөлгөөн Монгол Улсын зээлжих зэрэгийг сайжруулах чухал нөлөөтэй болохыг онцлон хэлмээр байна. Улс төрийн зохицуулалтын арга хэмжээг хөгжүүлэхэд засгийн газар JP Morgan, Morgan Stanley, HSBC болон Nomura гэсэн дөрвөн хөрөнгө оруулагчийн банкудтай хамтран ажиллалаа. Мөн түнжлэн энэ завшааныг ашиглан хөрөнгө оруулагчдад мэдээлэл өргүүлэх цахим уулзалтуудад оролцож хамтран ажилласан Монгол банк, Монгол Улсын Хөгжлийн банк болон Үндэсний Хөгжлийн статистикийн хурааны хамт олондоо чин сэтгэлээсээ талархаж хэлэлцгээе. Наа та бүхэнд товч мэдээлэл тэмцүүллээ. Бондын талаарх өрийн зохицуулалтын талаар дэлгэрэнгүй мэдээллийг манай газрын захирал тэмцүүлнэ. За, ерөнхийдөө танилцуулга мэдээллүүд бол дуусан байна. Тэгэхээр хэвлэл мэдээллийн байгууллагуудын танхимд хүрэлцэн ирсэн хэвлэл мэдээллийн байгууллагуудын төлөөллөлүүдээс асуулт байна уу? А мөн зүүмээр оролцож байгаа төлөөллөлүүд бас асуултаа чатаар болон гараа өргөөд оролцоод асуулт асуух боломжтой байгаа шүү. Микрофоныг чи төгөлөө төгтөх үү? Төлөөлөс юу ханаас оролцож байгаа нэрээ хэлээд асуулт асуугаа явуу. Самтгана. Нэг Мэнэн төвлөөс Монгол банкнаас асуулт байна. Одоо ипотекийн зээлийг 7 сарын үрэл хайшлуулсан маш их зээл төлөлтик. Энэ цааш үргэлжлэх үү? Бас бусад зээл төлбөрүүдийг яхаар байна вэ? За тэгээд сангийн яамны зүгээс асуулт болохоор жишээлбэл энэ эмч эмнэлгийн ажилчдын цалин өнөөдөр ингээд 50% нэмэгдүүлэх шийдвэр гарлаа. Гэхдээ эмч нар өөрсдөө бол одоо 2 дахин нэмэгдүүлэхийг хүсэж байгаа. За энэ үүднээсээ ч гэсэн чагсаал цуглаан зохион байгуулаад ерхдөө төрийн ордонд цаа одоо бас сангийн яамны доор ирсэн байна гэсэн юм мэдээлэл нь. Тэгэхээр эмч эмнэлгийн ажилчдын цалин цаашид 2 дахин нэмэх боломж болцоо бий юу? За, эдгээр асуултууд. За, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр коронавирусээс үрсэн сэргийлэх одоо эдийн засгийн дүүс хэрэгслээс хамгаалах зорилгоор улсын хуулиас батлсан хуулийн хүрээнд төрөөс хэрэгжүүлж байгаа өнгөлтөөд ипотекийн зээлийн эргэн төлөлтийг 7 сарын 1-нд хойшлуулсан байгаа. Тэгэхээр яг одоо их улсын хурлаар энэ хуулийн хугацааг цааш нь сунгах талаар бол хэлэлцэж байгаа. Тэгэхээр Монгол банкны зүгээс улсын хурл хуулийг хэрхэн батлах нь хуультай нийцүүлээд энэ асуудлыг шийдвэрлэн а яг бидний хувьд үүсэж байгаа нэг хүндрэл нь бол та бүхэн мэдж байгаа Монгол банк ипотекийн хөтөлбөрийг санхүүжүүлэхдээ эргэн төлөгдсөн санхүүжилтээ буцааж гаргах байдлаар санхүүжүүлж явагдав. Тэгэхээр төлбөрийг ингээ хойшлуулаад ахаар манад эргэж орж ирэх нөгөө төлбөр бол эрс буурч байгаа. А энэ хэмжээгээрээ
одоо эргээд энэ ипотекийн хөрөлтийг санхүүжүүлэхэд бас хүндрэлтэй нөхцөл байдал үүсэж байгаа. Тэгэхээр бидний хувьд энэ нэг талд үүсэж байгаа хүндрэлээ нөгөө талдаа ард иргэдийн хувьд одоо энэ орлогын тасалдаад коронавирус юу хүндрэлтэй байгаа энэ нөхцөл байдлыг хэлбулах яаж дэмжихүү гэдгийг хооронд нь уялдаад байгаа хөдөлгөөн хөдөлгөөн нийтдээ байдлаар бид шийдвэрлэх юмнаа гэж хэлж байна. Яг одоогоор хугацааг сунгах сектор болтол хайрлалт бол өгч байна. За сэтгүүлчийн хоёр дахь асуулт нь сангийн амны төсвийн зарлагын хэлтсийн дарга санжаа дарж дарга хариулдаг. За та бүхний өнөөдөр мөнгөн галтгаа. Тэгэхээр эрүүл мэндийн салбарын хувьд бол төсвийн тодорхойлолт бол хоёр байдлаар бол бид нар дэмжлэг үзүүлж байна. За эхний зүйл бол усан нисэс болоод бид нар дэмжлэг үзүүлнэ. За энэ дээр бол яг одоо гол нутгийн улаан бүс буюу одоо халтрын төсөг дээр ажиллаж байгаа энэ шинжилгээ ажилтан а тэр албаа хүчтэй бол бид нар бол 2 сая төгрөний дэмжлэг үзүүлэхээр байгаа. А бусад эмнэлгийн албаа хүчнэрт бол а 1 сая төгрөний дэмжлэг үзүүлэхээр улсын нисэсүүдэр бол нийтдээ 45.6 тэрбум төгрөгийг тусна одоо өргөн мэдээлэлд энэ улсын хурлд. За хоёр төсөл бол эрүүл мэндийн салбар маань болоод энэ 2021 оны 1 сарын 1-ээс бол одоо санхүүгийн шин тогтолцоогоор ингээд ажиллаж эхэлсэн байгаа. За энэ юу гэсэн үг вэ гэхээр бол эрүүл мэндийн шинжилтийн хүрээнд бол 1 хүнийг эмчилсэн гэж 10 хүнийг эмчилсэн эмч маань бол ялгаатай цалиус авдаг болсон байгаа. За тэгэхээр бол бид нар одоо ингээд хүн эмчилсэн эмчлээ нэг цог зөвлөлтэй гэж үзээд энэ дотор байгаа цалингийн өртгийг нь бол 50% нэмэгдүүлсэн байгаа. За энэ нь бол яг ковидтой холбоотойгоор бол одоо нэг ковидтой хүнийг эмчлэхэд бол өртгийн тооцсон өртөг дотроо цалингийн нэмэгдүүлсэн гэсэн 50%. Тэгэхээр бол ковидын улаан одоо тэр бүсэд голомтод ажиллаж байгаа тэр эмнэлгийн ажилчдын манд цалин бол 50% нэмэгдэнгээ боломжтой болсон байгаа гэсэн. Баярлалаа. Та баярлалаа. Онлайнаар одоохондоо чатаар асуултууд ирээгүй байна. Танхимаас өөр асуулт байгаа юу? Аа за. Тийш энэ микрофоны тийш. За сайн байцгаана уу? ТВ Сэтгэлээс асуулт байна. За төрийн байгууллагыг хэмэлтийн горимд шилжүүлнэ гэж ингэж хэмэлтийн горимд шилжүүлснээр хичнээн төгрөх юм хин бэ? Дээрээс нь 22 төслийн хүрээнд 90 тэрбум төгрөгийг хэмнэх юм байна. Үүнээс гадна дахиад үр хэмнэх боломж байна уу? Энэ дээр хариулт өгөөч. Төсвийн зарлагын хэлтсийн дараа санжаад орч дараа хариулт. За тэгэхээр 2021 оны хувьд бол бид нар бол ковидын нөхцөл байдлыг бол сангийн аман дээр бол төсөөд хэлэлтэд бол харьцангуй боломжийн байх болов эрт хумигдах болов вакцины үр нөлөө бол эрт гарах болов гэж тооцож ирсэн. За харамсалтай нь бол нэгдүгээр улиралд бол энэ одоо тоо маань жаахан хойшлох вакцины одоо үр нөлөө нь бол жаахан хойшлох хандлага гаргацсан учраас бол засгийн газар хэлэлцээд төсвийн хэмжээний горимд бол шилцсэн байгаа. За энэ хүрээнд бол бүх шатны төсөлт байгууллагуудыг дэхтэй ковидтэй одоо нүүр тулан ажиллаж байгаа эмнэлэг онцгойгоос босоод энэ салбарууд дээр хэмжээний горимд шилжиж ажиллаж эхэлсэн байгаа. За тэр 4 сард одоо шийдвэр гарснаас хойш бол оны эц хүртэл бол бидний тооцоогоор бол 132 тэрбум төгрөний хэмэлт бол гарахаар байна. Харин аймаг орон нутгууд дээр бол одоо ингээд халдварын нөхцөл байдал маань дахиад одоо илүү хүндрэх хандлагатай байгаа учраас бол аймаг орон нутгуудад бол 60 орчим тэрбум төгрөг нэмж хэмнэгдэж байгааг зөвхөн ковидтой зарцуулаа гэдэг байдлаар тэр зардлыг нь бол санхүүж ирэх нь бол энэ тодголттой хамт бол бид нар чиглэл өгөөд тавьж өгөн гэсэн ийм бодолтой байгаа. За цаашдаа бол энэ төсвийн хэмнэлтийн гормоор бол үргэлжлүүлээд ажиллана. За 21 он гэхгүй мөн 22 онд бас бид нар хэмнэлтийн гормоор аль болох одоо хэмж болох, тамж болох юм бүх зардлуудаа танаад хэмнээд ковидтэй бүх зүйлээ зарцуулаад байна. Энэ жилийн одоо энэ төсвийн тодгол маань ч гэсэн өөрөө бүх зүйлийг ковидэд гэсэн байдлаар бол төсвийн тодцоолыг ийм зарчмаар тайсан байгаа. Одоо нэмэгдүүлж байгаа зардал нь бол эрүүл мэндийн зүйлсээр байна. Мөн хүүхдийн мөнгөтэй холбоотой иргэдийн орлогын хамгаалалт зүйлсээр зөвхөн ковидтэй холбоотой зүйл. Энэ бүх их үсэр боломжийг бол бид нар бий олгож гаргахад бол мэдээж хэрэг хэмжсэн зардлуудаас шилжүүлсэн байна. Баярлалаа.
цаар юм дүргээ цөөрцөн юм байна сэтгүүлч хандлага байна. За тэгэхээр эдийн засгийн холбоотой за төсвийн доталттай холбоотой мэдээллүүдийг бас авсан байхаа гэж бодож байна. Тэгээд энэ сангийн сайд ороод ирснийх асууя гэж бодож байна. Ковидын халдвар аваад халдвар төвчин судлалын үндэсний төвд бас нөхцөл байдлаа танилцсанаа гэдээ ивтэж байгаа гэсэн. Ер нь одоо халдвар төвчин судлалын үндэсний төвд нөхцөл байдал хэр байна вэ гэж нэгдүгээр асууя. За хоёрдугаар нь бас олон нийтийн сүлжээгээр яваад байна л та. За хүндэрсэн хүмүүс бол нэмэлт төвтэй хвчлүүлэх ёстой. Гэтэл бол одоо хүндрээгүй шинж тэмдэг илрээгүй байж хүсвэрт дэмжлүүлж байна гэсэн ийм шүүмжлэл явж байна. Энд дээр хариулт өгөх боломж байна гэж. Сангийн сайдын хувьд үрдчилсэн шинжилгээ өгөөд хариун бол ковидын хариун бол эерэг гарсан байгаа. Үүнээсээ дагуу ковидынхаа вакциныг бол 4 сарын 20-нд хамгийн сүүлийн 2 дахь тунг бол хийлгэсэн байгаа. Тэгээд өөрийнхөө биеийн нөхцөл байдлыг бол харьцангуй хөнгөн байна. Ямар нэгэн байдлаар тийм хүнд шинж тэмдэг бол тийм хараахан нэг бусад хүмүүстэй тусч байгаатай адилаар. За ойлголоо. За хэд хоногийн өмнө би шинжилгээ өгөөд эрг гарсан. Тэгээ миний эрдэмтдийн тахалтыг асууж байгаа эрдэмтдийн сонгогч нартаа баярлалаа. За тэгээд эмч мэнд үзэл бол зөвлөсөө өвдөж эмчлүүлэх шаардлагатай байна гэж үздсэн байна. За хүнд өнгөний хувьд бол одоо эмчлэр эс бас сонсгох зүг баха. Тэгээд би ийм тийм юм өгөөд одоо айхуулаад яриад авах зүйл бол алга байна. За ямар ч үйсэн